За сайн байна уу? За нансаач. За живчээ зүгээд тэгээд өөртөө айл болох тухтай байдлаар сугарээ. За сонсогдож байна уу? Аха. За өөрийнх нь яриа сонсогдож байна. Сонсогдож байна. За сайхан амарсан уу? Сайхан амарсан. Сайхан амарсан уу? За яаж ирв? Сая машинтай ирлээ. Тэгээд төвчрээ гайгүй байна. Би өөрөө машин барьж байгаа Монголд ирээд. Монгол дээр машин барьж Аха. байгаа. Хэр байна манай Монголын зам? Гэхдээ гайгүй болсон юм биш үү? Тэ ер нь өмнө хөө бодвол. Гайгүй байна. Өмнө ямар байсан уу? Өмнө амар байсан. Ер нь амар байсан. За, яг одоо манай нэвтрүүлэгт сайн явж ирлээ гэдэг шиг одоо Японд байсан шүү дээ, тэ? Тийм. Японд байж байгаа бас сайн явж ирсэн үү? Сайн явж ирсэн. Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. Гэхдээ ээжийн хаолыг идээд имээ дээр очоод ер нь амар гоё Монголд. За, юуны төрөнд бас манай биндиг дуудчих уу? За. Нөгөө биндиря гэдэг найзуудаа надаа бинди гэсэн яагаад бинди амар найз шиг орж ирлээ сайн үү? За, биндиряг манаас танихгүй хүмүүсээс байгаа болов гэж бодож जैन. Тэгэхээр өөрийгөө танилцуулаад хоёулаа ярилцсан даа, тийм ээ. За, намайг Биндриа гэдэг. Тэгээд Bini TV гэсэн YouTube channel хөтэлдэг. Одоо 24 настай. Тэгээд Япон улсад сурдаг оюутан хүн байна. Тэгээд дараа жилээс Японд онгоцны үйлчлэгчээр ажиллах гэж байгаа хүн Ваа. байна. За, тэгээд ер нь одоо юу гэдэг хоёлаа одоо карьерийн завнал гэж яри тэ гэдэг шиг. Одоо бас эн чинь 275 мянган дагагчтай буюу одоо энэ YouTube дээр 270 мянган хүрнэ гэдэг бол бас багахгүй хөдөлмөр байгаа шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг юуны төрөнд бас баяр үргээ эн чинь бас багахгүй хөдөлмөртэй айгүй олон бид бас түрүү яриад байж илаа. Айгүй олон юм одоо нэгнийхээ моолох юмнууд байдгаа гэдэг шиг тэ. Одоо энэ бол айгүй том хөдөлмөр гэж байгаа байхгүй. За, тэгвэл хоёул бүр эхнээс нь яри. Ер нь бас яагаад ер нь одоо тийм баг насны мөрөөдөл гэдэг ч юм уу тийм зүйлүүд нь бас юу байсан бэ? За, тэгээ мөн түншлэн үний дараа ер нь Япон явах хэсгүүдэд хэдүүлээ. Хоёулаа бас сайхан ярилцаад тавьчих. Баг За. насны мөрөөдлөөс эхэллээ. За. Миний баг насны мөрөөдөл бол онгоцны үйлчлэгч болдго байсан. Би нэг багаасаа Япон явдаг байсан. Тэгээл яг анх онгоцон цовсон цагаасаа эхлээл яг онгоцны үйлчлэгч болно гэж бодоол. Тэгээл онгоцны үйлчлэгч болсон. Мөрөөдөө Ваа. биелүүлсэн гэж ер нь өөрийнхөө хувьд бодож байгаа. За. За. Тэгэд онгоцны үйлчлэгч болыг гэж бод. Айгүй гоё те. Маа нэг найз бас хийдэг байхгүй юу? Стерт Аа, хийдэг. тийм Тэгэд үү. байж байгаа л одоо нэг сошиал сувгуудыг харахад одоо энэ явж гээд, одоо энэ явж гээд гэж айгүй гоё санагдаад байж шээ. Аа, тэгэд ер нь одоо юу гэдэг баг наснасаа ингээд Японд руу явсан гэж юм. Тэгэд Японд одоо суралцах шийдвэр ер нь яаж гарсан бэ? Аха. Багта болохоор манай угаасаа гэрийнхэн ээж тэгэл хамаатны хүн төр ер нь бол Японд байдаг байсан. Тэгэд тийм болохоор угаасаа Японд явах шаардлагатай гараад угаасаа миний сонголт байгаагүй Японд явах бол ээжигээ дагаад явсан. Тэгээд Японд очиж эхэлсэн. Тэгээд одоо дунд ахлах сургуулиасаа эхлээд Монголд буцаж ирээд тэгээд ер нь дахиад Японд явмаар санагдаад Японд очиж сурмаар санагдаад тэгээд буцаад их сургуультай Японд явж сурахаар явсан. Монголд 10 жилээр үргэлжсэн үү? Тийм, Монголд дунд сургууль, ахлах сургуулаа Монголд төгссөн. Аа. Тэгэхээр ер нь Японд суралцах им одоо culture одоо соёл гэх юм уу те. Японд суралцах, Монголд суралцах хоёрын бас нэг юм ялгаатай тал юу вэ? Одоо манайхыг бас үзэж байгаа юм Японд руу явахыг хүсэж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо хүмүүст хандаж хэлвэл нэг юм соёлын ялгаа ямар хөө байдаг вэ? Суралцах явцад ялангуяа нөгөө нэг оюутан хүний зүгээс хэлэхэд те. Суралцах ялгаа гэхээр ер нь бол яг Япон болохоор яг ингээд хүүхдүүдтэй одоо яг тулж харьцдаг гэх юм уу? Тэгээд Монгол гэдэг яг тэгдэггүй гэж хэлээгүй л дээ. Гэтэ ер нь Япон ер нь яг ингээд хүүхдийг ингээд хөгжүүлээ гэсэн утгаар нь аягүй их ингээд тулж харьцдаг юм шиг санагддаг надаа. Тэгээд их сургууль болохоор би яг Монголд их сургууль төгсөөгүй болохоор яг сайн мэдэхгүй байна. Тэгээд их сургууль болохоор ер нь яг нэг тиймэрхүү юу ки одоо ер нь л гэдэг гоё. Ер нь Японд сурах надад гоё санагдсан. Тэгээ түрүүн хэлж байсан Монголдо ирээд те ингээд жолоо барьж байгаа гэдэг шиг те. Монголдо ер нь хэдэн хугацааны дараа ирж байна вэ? Тэгээд ер нь одоо Монголын одоо тодорхой хэмжээнд ингээд нэг юм гэптэй те одоо цаг хугацааны нэг тодорхой хэмжээний юм цаг хугацааны дараа ирж штэ. Энэ хоорондох мас Монголын нэг юм ялгаатай зүйлүүд нь юу санагдаж байна? Ямархуу болсон байна гэдэг шиг те. Манай эх орон хэрэг гэдэг шиг. За би түрүүн
2 жилийн өмнө Монголд нэг ирсэн. Тэгээд 2 жилийн дараа сая дахиж нөгөө нэг сургууль амарсан ч гэх юм уу нөгөө би нөгөө кредитээ аваад дууссан болохоор 3 сар 4 сараар юм амрах гэж ирсэн. Тэгээд Монголд ирсэн юм бол гоё юм. Тэгээд өөрчлөгдсөн зүйл хэм бол 2 жилийн өмнө ч гэсэн тийм байсан л та. Миний хувьд нөгөө нэг CUG 25 билүү. Тиймэрхүү дэлгүүрүүд бүр ямар их болсон юм бэ? Бүр манай бүр гэрийн доор хүртэл GS 25-тэй болсон. Би бүр гайхаад. Тэгээд ер нь л амар Японд ч угаасаа нөгөө нэг тиймэрхүү одоо convenience store угаасаа амар их байдаг. Тэгээд Монгол ч гэсэн тиймэрхүү юм айгүй дэлгэрсэн амар гой санагдсан надаа. Тэгээд өөр ер нь бол тэгэл миний одоо төрсөн нутаг одоо их орон болохоор угаасаа цаанаасаа л бүр ингээд гой санагдаад амар ингээд happy байгаад байгаа би дандаа. Гэхдээ яг нөгөө төрүүний нөгөө миний төрсөн нутаг их орон гэсэн чинь шууд нөлөөсөө хэвчихтэй. Тэгээд Монголтай амар хайртай. Ямар гоё юм бэ. Тэгээд нөгөө яг нөгөө гадаадад байхаар угаасаа нэг юм их орны юм үнэт зүйл айхтар мэдрэгддэг те. Тэгээд ийм одоо юу гэдэг ойтон ингээд байх хугацаанда ч гэсэн бас одоо ингээд нэм гад Монголын нөгөө ардын дуугаа сонсохоор жоохон нөлөөс мэлс тослолоо л те. Тиймэрхүү зүйлүүд бас ер нь байсан л байлгүй дэ гэж бодож байна те. Тийм. Зүү байсан уу ер нь ямар байсан бэ? Японд яг ингээд нэг юм одоо оюутан хүний ингээд одоо амьдралын хэм маяг гэдэг ч юм уу те. Тэр чинь бас ер нь хэцүү шүү дээ. Тэгэл оюутан болохлаар те. Хичээлээ чинь тэгээс нэг юм хитэн дөрөгөөс авах хийж байж юм шиг те. Яг одоо эн чинь нэгэл угсаа амьдрал өөрөө энэ юм чинь те. Яг тиймэрхүү зүйлүүд нь ер нь бас Японд хэрвэсэн бэ. Ааха, ер нь бол яг одоо Монголыг бол амар их сандаг мэдээж. Тэг би бас нөгөө нэг хэдэн жилийн өмнө одоо их сургууль руугаа явах одоо их сургууль явах ингээд Японд явж байгаа шүү дээ. Гэтэ ер нь бол яг Монголд ингээд дургуй болцсон явж байгаа байхгүй ингээд Монголоос хурдан явах гэсэн гэж амар бодож явсан. Тэгэл яг оцсон чинь ингээд homesick болол яг их орондоо бүр амар хайртай болол хүн гэдэг ч угаасаа амар сонион тэгдэм билээ. Ингээд хажуудах эрдэнэ гэдэг шиг хараагүй явж тэгээд яг байхгүй болчоор нь ингээд амар хайртай болд юм билээ. Тэгээ одоо бол Монголд амар хайртай. Тэгээд Японд суралцах оюутан байх ер нь бол хэцүү амар завгүй байдаг цагийн ажил гээл. Ер нь бол би яг 7 өдрийн 5 өдөр нь цагийн ажил хийдэг. Өдөрт 8 цагаар. Өдөрт 7 өдрийн 4 өдөр юм байна. Тийм тэгээд хажуугаар нь их сургууль тэгээл шалгалт гээл ер нь бол амар хэцүү ер нь бол маш завгүй байдаг. Тийм болохоор арай өөрийгөө амраах гэж сая Монгол руу ирсэн. Тэгээд бас нэг нэг завгүй байх гэдэг бол бас ялтчгүй нэг юм ноу хаа байгаад шүү дээ. Одоо аргачлал гэх юм уу. За. За ингээ хоо хүний зүгээс юм их байд юм чи. Одоо нэг эргүүлээ нэг карьер дээр очив те. Тэнгүүд бас YouTube сувга хамгийн ихний бичлэг нэг 4 жилийн өмнө орчин байсан. Ингээ хайгаад үдсэнгүүт те. 4 жилийн өмнө баг анхны бичлэг хийжсэн. Тэнгүүд бичлэг хийж эхэлсэн тэр үеэс ер нь дурсвал ер нь яаж одоо анхны тэр сэтэл гэх юм уу те. Анхны тэр бичлэг хийх санаа одоо хүсэл гэх юм уу тэр зүйлүүд нь ер нь яаж төржсэн бэ? За би болохоор угаасаа нөгөө нэг ахлах сургуультайхаас эхлээл найзтайгаа байнгын бичлэг авдаг байсан. Ингээл би өөрийнхөө зураг мориг авах амар дуртай, байнга селфи хийгээл тэгэл байнга бичлэг хийгээл энэ бол дурсамжалж үлдэнэ гээл байнгын тийм бичлэг авдаг тийм охин байсан. Тэгээд найзуудтайгаас ингээл YouTube ингээл хийндээ гээл ярьдаг байсан. Тэгэл яг тэгж чадахгүй явсараагаад Японд очиод жоохон яг өөрийгөө ингээл ганцаараа байж эхлээд тэгээд ер нь бол нэг юм одоо хүн чинь ингээл ганц л амьдран тэгээд хийх дуртай юм аа нэг хийж үзье тэгээд яах нь вэ? Тэгээд миний бас YouTube ихэлсэн нэг шалтгааны нэг болохоор би Японд очиудаас өөрийгөө жоохон ингээд одоо юу гэдэг хаах гэх өөртөө ихтэлтэй нөгөө байдлаа ингээд алдсан байсан ерөөсөө өөрийгөө ингээд айн бүхнээс ингээд доогуур ингээд тавиал тэгээд яг YouTube ихлээд өөрийгөө ингээд өөртөө буцаж ихтэлтэй болохын тулд ингээд YouTube ихэлсэн байд юм аа. Тэгээд анхны сэдв гэх юм бол би ч анх амар сонир хичлэг хийжсэн. Яг Японоор ярьсан яалаа одоо санахгүй би тэрийг нөгөө нэг юу паблик аха байлгацсан бахаа тэгээд жоохон хичээдээ тий одоо тэгээд Японоор ярьжсэн. Ер нь бол нөгөө Японы хэл мэддэг байсан болохоор тэрийгээ жоохон ашиглаад хийдэмүүл гэж бодож байсан. Тэгэнгүүт одоо нэг юм одоо контент хийж байгаа хүмүүс нэг юм таймлайн гэж те одоо цаг хугацааны үйлчлэл гэх юм уу тийм зүйл байгаад байна. Тэр нь явж явж хагаад нэг юм бууддаг гэж ярьдэн шүү дээ те. Яг нэг юм тогтмол хийжсэн чинь нэг бичлэг нь буудаад гэдэг ч юм уу. Тэгээд нөгөө нэг subscriber маань те ингээд актер нэмэгддэг тэр үе байдаг. Тэгээд тэр үе нь бас хизээ байсан бэ.
Яг нэг мэдрэгддэг шүү дээ. Яг ингээд оронгот бүү ямар их subscribe болчихвэ гэдэг. Тэгээ тэр үеийн магадгүй хизээ бас байсан бай тээ. Бас ямархуу бичлэг ч юм уу. Яг тэр тухайн үеийн момент нь юу байсан бэ? Талаараа бид нартай уулзлаа. Ааха. Ер нь бол миний хамгийн их тийм одоо хандалт авсан бичлэг гэх юм уу. Тэр нь болохоор тийм би болсон явдлаас ярьж эхэлсэн. Тэгээ болсон явдлаар хүмүүс амар дуртай байгаад тэгээ болсон явдлаар нилээ хандалт аваад тэгэл инстаграм энэ чинь бүр ингээл өдөрч 100 200-аараа followers ирээл бүр өөрөө хүртэл гайхаад тэгээ намайг ерөөсөө тийм их хүн тэгэж үздэн гэж ерөөсөө бодоагүй би хүртэл өөрөө гайхаад тэр нь хүн ингээд хийх юм бол ер нь болд юм байна гэж бодсон. Болсон явдлуудаа тэгээд ер нь бас нөгөө нэг crime гэдэг шигтэй ер нь яг тэр тал руугаа илүү байдгүй яг юм гэмтэргийн нэг юм болсон явдлууд. Тийм би дандаа нөгөө Японд болсон явдлуудын талаар ер нь ярьдаг байсан. Тэгээд өөрөө ч гэсэн тийм юмнда аягүй сонирхолтой. Тэгээд манай ээж ч гэсэн дандаа ингээд crime одоо дандаа тийм гэмт хэргийн тухай кино үздэг. Би ч гэсэн дагаа тэгээд үздэг байсан болохоор тиймэрхүү юм ярил аягүй сонирхолтой юм байна гэж бодоод. Тэгээд би бас нөгөө нэг төшиг ахын одоо YouTube-р төшиг ахын бас бичлэгийг үздэг байсан. Тэгээд тиймэрхүү юм ярил аягүй сонирхолтой юм байна. Гэтэ одоо болохоор ингээд болсон явдал гэхээр би өөрөө нэг Японд ганцаараа байдаг болохоор жоохон айдаг болсон. Тийм тэгээд жоохон ярихаас айгаад тэгээ өөрөө одоо хийдгүү гэхдээ одоо өөрөө сонсдог хүн нь одоо бусад YouTube-рөө юм бичлэг юм уу? Одоо нөгөө өөрөө тэгж актер хийхэ болчих ин гэж яриад шүү дээ. Ер нь сүүлийн нэг жилийн хугацаанд оруулсан бичлүүдийн хоорондох зайнууд нь бас нэмэгдээ л байна л та. Байж байгаа л ингээд пад гэсэн. Нөгөө тогтмол ингээд айгүй их ингээд нүддэг байж байгаа. Одоо жоохон зай авч байна. Энэ нь өөрөө ер нь шалтгаан таа юу? Тийм, ер нь шалтгаантай байсан гэж бодож байгаа. Ягаад гэх юм бол одоо би нөгөө Японд сурдаг. Тэгээд Японд би одоо 4 дахь курс тэгээ нөгөө ажил хайлт хийдэг байхгүй юу? Одоо Японд төгсгөөсөө өмнө заавал ажил олцсон байх хэрэгтэй. Монголоос тэр нь шалгандоо. Тэгээд ажил хайлт хийгээд би баг хагас жилийн турш ажил хайсаар агаад амар завгүй байсан. Тэгээд давхараас ингээд юу депрешн дөрөөд ажил хайлтаасаа болоод тэгээд ер нь бичлэг хийх жоохон завгүй болоод тэгээ өөрөө ч гэсэн санаа орж ирэхгүй юусэн энэ YouTube хийнэ гэдэг ер нь санаа миний хувьд одоо хамгийн их тулгамддаг асуудал гэх юм бол санаа орж ирэхгүй яг ямар бичлэг хийх үү гэж байн боддог. Тэгээ тэрнээсээ жоохон өөр ингээ стресстэй дэсэн болохоор ер нь жоохон ингээ хугацаа одоо гэп аваад тэгээ жоохон байж байгаа өөрийнхөө хүссэн үедээ хийя гэж одоо тэгээд хийдэг. Тэгээ манай үзэгчд болохоор намаа ингээд ер нь амар тийм итгэхгүй YouTube-р гэж боддог байх. Ер нь хизээ бичлэгийг хэн мэддэхгүй 2-3 сарын дараа нэг ороод ирдэг гэл тэгж боддог байх. Тэгээд үнэхээр уучлаарай гэж хэлмээр энэ тэрэн дээр бол за уучлаарай. Тэг. Бид хоёрыг их уучлаарай. Уул нь хичээд нь шүү, тэ. Даанч болж өгдөг юм аа энэ чинь. Цагийн ажил мэжл гээд ажил ажил хайгаад ичдэг. Боо яа, завгүй шүү дээ. Амьдрахгүй л үзээд шүү дээ, тэ. За, тэгсэн чинь нөгөө нэг түрүү ярьж байлаа л да. Аа, одоо ингээ хичээл хийж байгаа, тэ. Хажуугаар нь одоо ингээ ажил, тэгээд ингээ ажил хайх гэдэг ч юм уу энэ асуудлууд явж байгаа. Аа, тэгээд нөгөө хүний нотогт бас байгаад байгаа. Тэ, ойтон байгаад байгаа. Цаг төлөвлөлтийн хувьд юу яаж явдаг вэ? Одоо энэ ингээд дажуутаар ингээд YouTube хийгээд явж байгаа гэхэлэр үнэхээр ингээд цаг төлөвлөлт бол үнэхээр сайн санагдаад байгаа хгүй менежментийн одоо маш сайн ур чадвартай бүсгүй. Тэгэхээр тийм дээр ингээд одоо бодоод үзэхлээр айгүй их юм байгаа даа хгүй. Тэгээ би одоо чинь хүний нутагт ингээд байж байгаа л ингээд YouTube хийгээл ингээд их юм бол би бол бас жоохон struggle-тай асуудалтай байх санагдах юм шиг санагдаж байна надаа. Тэхэнгүүт ер нь яг цаг төлөвлөлтөн дээр ямархуу одоо аргачлал ашигладаг вэ те? Одоо манайхыг одоо сонсож байгаа юм бас гадаадд байгаа хүмүүс ч их сонсдог байхгүй. Тэгэхээр ер нь нөгөө гадаадд байгаа одоо оюутны зүгээс цаг төлөвлөлтөө яаж хийж байна? За ямар ч сан тэгэж боддогт баярлаа. Тэгээд би өөрийгөө нэг тэгэж цаг төлөвлөлтөн дээрээ сайн гэж бол бодохгүй байна. Гэхдээ би өөрөө амар их юм боддог хүн бүр ингээд хитрүүлэн бодоод өөрийгөө бас чандлаад байдаг талтай. Нэг сул тал нь юм бол тэгээд өөрөө амар их одоо их юм боддог болохоор дандаа унтахаасаа өмнө одоо дараагийн 7 хоног тэгээл ер нь дараагийн сарынхаа юмнуудыг дандаа ингээд бодож унтдаг. Тэгээд төлөвлөлцдөг ер нь тэгээд. Тэгэхэр гайгүй байдаг гэж юу? Тийм. Тэгэхэр нойр хүрх юм уу? Нойр. Тэгээл ер нь бодож байгаа л тэгээл унтчихдаг дөө ер нь тийм үү? Ер нь нойр хэрүү. Нойр сайн шүү дээ амар их унтдаг. Сайн амар их унтдаг. Ямар сайн нэг зүйл. Тэгэд одоо үед ингээд бодоод ямар нэгэн зүйл бодохлээр нөгөө бодол тэрнэ гэдэг шиг ингээд дараа нэгэн дараа нэгэн гэхлээр би нөгөө яг энэс олбоотойгоор нөгөө инсомниа инсомниад ороод 2 жил нойрны асуудалтай байсан байхгүй. Тэнгүүт аль болох ингээд
юм бодохгүй унтна гэж бодож исэн чинь заавал бодох хэрэгтэй юм байлаа. Тийм, тэгээд өөрөө ямар бодцдаг болохоор. Гэтэе угаасаа бас өөрөө хувийн тал дээрээ бас юмиг амар тийм schedule одоо төлөвлөх дуртай бүр ингээд эртнээс бүр дараагийн юмудаа ингээд байн байн төлөвлөлдөг. Гэтэе янз бүрийн юм дээр тэгэж бичдэггүй. Тэгээд биччих юм бол ингээд өөрөө тэрэндээ ингээд тэрийгэ заавал хийх хэрэгтэй гэж өөрийгөө бас давхар стресс төлөөд өгдөг болохоор ер нь тэгэл өөрийгөө харж байгаа л хийж даа гэж хийждэг. Бид яг одоо YouTube дээр нь одоо нөгөө насны ангилал гэж гарч ирдэ шүү дээ. Насны ангилал за тэг хүүс ч юм уу те. Тэнгүүт яг ийм одоо нөгөө юуны пирамидаар те хамгийн их одоо одоо статистик дээр нь байгаа нь хідэн насны хүмүүс байдаг вэ? Ямар хүстэй хүмүүс байдаг вэ? Яг харсан чинь яг хэдэл 17-оос 23 насны хүмүүс илүү тэр нь ер нь хамгийн их байсан. Гэхдээ яг би болохоор тэгэж боддгоо байхгүй яг YouTube инстатик одоо инсайт дээр болохоор тэгэж хараад байгаа мөртлөө яг үзэж байгаа хүмүүс нь болохоор нилээ одоо жоохон хөөхдөө ер нь үздэг юм шиг байлээ миний бичлэгийг. Аха. Хид юм шиг байна. Аниа гоё шүү. Тий. Дандаа аниа гэсэн хүмүүс байдаг. Тэгээ тийм болохоор ер нь ал нэг дунд сургуулаас халах сургуулийн хооронд хөөхдөө аюу хүздэг юм болоо гэж боддог. Яг нөгөө нэг ани мана гэдээ ярьсан чинь шууд орж ирж байна. Дараа нь ийм бичлэг үзмээр байгаа нь лайк дараа. Энэ коммент дээр гэхэлээ тиймэрхүү зүйлүүд их болдог бах тий. Тэгэж бодож байна. Аа тэгээд аюу олон юм одоо контентууд орж ирж байгаа байхгүй юу. Тэнгүүт ингээд одоо влогийн хувьд ч гэдэг ч юм уу тий нөгөө влог чинь нэм дэйли влог юмнууд чинь ингээд бас байнга хийхлээр жоохон санаа мана давхцах тий. Аа эсвэл одоо юу гэдэг нь жоохон өөрө төрнөөсөө уйдах гэдэг ч юм уу тийм асуудал гарч ирдэг. Аа нөгөө талаасаа болсон явдлуудаа бас одоо ингээд бас ингээд их сурулч чинь ингээд одоо нэг байгаад хараа бас гэж жоохон хэцүү гэдэг ч юм уу. Тэнгүүд контентын хоёр санаануудыг ер нь яаж одоо үйлдвэрлэдэг вэ гэх юм уу те генерат хийдэг вэ? Санаанууд гэхээр би ер нь YouTube-ийн одоо санаануудыг нэг тэгж одоо эртнээс боддгоо гэх юм уу. За ингээл шууд ингээл надад ороод ирдэг. За маргааш нэг юм бичлэг хий гэл ороод ирдэг. Тэгээд а бас заримдаа бас нөгөө би TikTok аягүй үзэх дуртай. Тэгээд TikTok дээр харж байгаа. Тэгээд ер нь иймэрхүү юм хийвэл гоё юм байна. Жохон YouTube дээр арай илүү урт хийвэл бас гоё юм байна гэж бодох ч юм уу тий. Тэгээд нэг тэгж амар төллөөд байдгүй шүү. Тэгэл орж ирэхэнгүүт нь тэгэл хийчдэг. Ер нь санаанд орж ирэнгүүт нь. Нөө түрүүн ярьжсэн шүү дээ. Ер нь нөгөө нэг одоо моментуудаа бичиж авдаг байсан. Тэгээд тэрүүгээрээ ингээд YouTube эхлэхэд айгүй их нэмэртэй байсан гэж ярьж шүү дээ. Тэгээд тэнгүүд ингэж санагдчихэ. Энэ хүндээ гэхдээ манайхаа үзэгчтэй. Би бас нэг юм нэг daily vlog маягийн ер нь нэг vlog маягийн эхлүүлж байгаа байхгүй юу? Дөнгөж нэг 4 5 дахь руугаа явж байгаа. Тэнгүүд начиг хүмүүс их байгаа тий. Тэнгүүд таны хувьд хэм болтой ингээд одоо 200 мянган тий subscribe хүм байгаа. Тэнгүүд бид нарт өөх ямар зөвлөгөө байна тий? Одоо YouTube дээр дөнгөж гараагаа эхэлж байгаа. Би өөрөө бас нэг тийм амар мундаг хүн биш болохоор тэгж зөвлөгөө өгч чадахгүй л дээ. Гэхдээ миний хийсэн зүйл гэх юм бол би айгу тууштай байсан юм болов уу гэж боддог. Одоо YouTube эхлээд 4-5 жил болж байгаа. Дараа жил 5 жил болох бах. Тэгээ тийм болохоор ер нь тууштай хийгээд ах юм бол заавал үзхэн гарч ирэн тэгээ байнгын үзэгчтэй болно. Тийм болохоор юмиг ер нь тууштай хийгээл ах юм бол болдог гэж боддог. Тэгээ би ч гэсэн болсон юм чинь угаасаа хинч болох боломжтой гэж бодож байгаа. Би чинь тэгээл нэг ингээл нэг Монгол охин тэгээд одоо ингээ 270-270 subscribe та болсон гэдэг чинь тээ. Тийм баггүй амжилт шүү. Тийм баггүй амжилт гэж өөрийнхөө хувьд бол дүгнэж байгаа. Тийм тийм болохоор би болоод байгаа юм чинь ямар ч хүн болно гэж би бол бодож байгаа. За тэгэхээр манайхаа одоо ямар нэгэн зүйл эхлүүлэл одоо YouTube руу дээ дөнгөж эхэлж байгаа YouTube руу дээ олон тууштай байх гэдэг бол бас ялтчихгүй хамгийн том зүйл байгаа дээ шүү. Нууц шил одоо ямар мэрэгчлэр сурддаг вэ? Аа би одоо болохоор aviation management гэдэг ер нь онгоцны чиглэлээр сурдаг. Тэгээд тэрүүгээрээ сурж агаад одоо дараа жилээс онгоцны үйлчлэгчээр ажиллахаар болсон байгаа. Бүр ингээд offer авсан, саналаа авсан. Юуныхаа Японы хоёр порт төр. Тийм, Японы компанид орох гэж байгаа. Компанид орно тийм. Ямар гоё юм бэ. Тэгээ ер нь цаашдаа нөгөө нэг Монголын гэх юм одоо Монголд ч бас ингээд одоо газрууд байгаа шүү дээ. Тэгэнгүүт Монголдо ажиллах гэдэг ч юм уу, энэ талаараа магадгүй Монголдо одоо мэрэгжлэрлэх гэдэг ч юм уу, тиймэрхүү зорилгоуд төлөвлөгөөнүүд байна уу? Аа, Монголд би угаасаа өөрөө амар хайртай болохоор хизээний өдөр ер нь
за одоо ингээ гадаад ажиллаад ер нь болцсон юм байна да гэж өөрийгөө дүгнэсэн тэр цагт ер нь Монголд ирж ажиллана гэж бодож байгаа. Гэтэ яг ямархуу чиглэлээр ажиллах нь бол одоохондоо тодорхойгүй. Ер нь бол өөрөө онгоцны чиглэлд аягүй дуртай болохоор онгоцны одоо компанид ажилладаг юм ер нь тэгжл бодож байгаа. Онгоцны одоо үүдээ үйлчлэгч буюу одоо ингээд одоо ажиллаа байгаа шүү дээ. Тэгээ тэр ажлын байрн дээр очиход ер нь ямар ур чадвар тэг магадгүй одоо үүдээ ер нь ямар нэг шаардлага тавигддیں۔ тэ бид нараас сайн мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр яг ямар шаардлага тавигддیں۔ юм ялангуяа одоо Японы компаниас юм офер аваад офер яг офер гэж чинь санал аваад тэ санал авцсан хүний хувьд хэлэхэд ер нь ямархуу шаардлага тавигдчихсэн юм. Аа ер нь бол компаниасаа бас шалгондоо байд юм элэ. Тэгэхэд миний хувьд Японы компаниуд болохоор мэдээж англи хэл маш их шаардна. Тэгээд би гадаад оюутан учраас Японы хэл бас маш их шаардсан. Тэгээд хүнтэй харилцах одоо сервис хийх одоо чадвартай юм уу? Би өөрөө нөгөө нэг зочид буудалд ажилладаг. Тэгээд одоо сервис тал дээр айгүй тийм туршлагатай болцсон. Тэгээд тэр тал одоо хүнд ингээ үйлчлэх тал дээр бас айгүй их чухалчилж үздэг. Тэгээд хүнтэй харилцах чадвар тэгээд зарим компаниуд болохоор бас өндөр айгүй их шаарддаг юм шиг үлээ. Тэгээ миний хувьд болохоор өөр айгүй намхан хүн сайн харсан баг. Тэгээд намхан байсан ч гэсэн ер нь бол болсон. Яг Японы компаниуд бол бусад одоо орны компаниуд бол дандаа 160-аас дээш өндөртэй хүмүүс авдаг ч юм уу тий. Одоо тэгээд бас юу лээ. Сорим мориггүй байх хэвээр амар хүний шивэсгүй байх хэвээр тий. Японы компанид бол заавал ч шивэсгүй байх хэвээр байдаг. Тэгээд сорив бол нэг хараагүй. Тэгээ өндөр болохоор нэг хараагүй. Гэтэе би ер нь хамгийн намхна гэж бодож ин Японы одоо онгоцны үйлч дотроо. Аха. Нэг тиймэрхүү л байсан да. Тэгэнгүүт одоо ялтчгүй ингээд юу яадаг те. Одоо компани компани одоо улс улсаараа л юм байна тэгвэл те. Тэгэнгүүт юуны за бид чи аль эйрпорт лээ. Эмиратес маха. Тэгсэн чи ингээд нэг юм баг ингээд бүгдээрээ 2 мэттэй заяа. Бах ихчнэр нөгөө нэг онгоцны одоо нисгэгчтэйгээ хамт явж байгаа шүү дээ. Нэг сүргэлэл орж ирчихсэн бүр тэр юм тэгээд аавар ирсэн. Тэнгүүд тий амар гоё харагддаг байхгүй. Аа нэг юм юу байна л да. Одоо ингээд Япон хэл сурж байгаа бас хүмүүс байгаа тий. Тэнгүүд одоо юу гэдэг Япон хэл би бас ингээд сурч лсэн тухай үед. Тэгээд Япон хэл сурахад ер нь хэр байсан бэ? Одоо багасаал гэж ярьж байна. Гэхдээ нөгөө нэг хэдийн яг багасаа ч гэсэн юм сурах үйл явц байгаа шүү дээ. Япон хэл сурах ер нь хэр байсан? Бас өөрөөр нь яаж Япон хэлийг одоо ингээд илүү сайж ирч тээ. Одоо юм мэрэгжлийн төвшөнд гэх юм уу та. Тэгээд ингээд ер нь сурваа. За би багтаа нэг 1-р анги 2-р ангид Японд очиж исэн. Тэгээд тэр үед Япон явахаас өмнө ямар ч гэсэн үсгээ үзчихээ явъя гэдэг үсгээ ер нь үзсэн. Япон явж исэн. Тэгээд очоод би нэг тэгж их хичээхгүйгээр Японы хэл сурцсан гэх юм уу. Ягаад гэх юм бол хүүхдээсэн хүүхдүүд ч бүр амар юм бэл яг ингээд юмыг сонсоод тэгэл шууд ингээд одоо сурчдаг гэх юм уу. Тэгээд нэг хичээхгүйгээр ер нь Японы хэл бол сурч ирсэн. Яг эхний 2 дугаар анги дээр очоод тэгээд 3 дугаар ангидаа ер нь тэгэл Японы хүүхдүүд яг Японы хүүхдүүдийн сургуульд очсон. Нөгөө ямар ч гадаад одоо сурагч нар байхгүй. Тийм болохоор ингээд Японы хүүхдүүдтэй ярьсаар байгаа л Японы хэл сурцсан байсан нэг жилийн дотор. Тэгээд яг бүр устсаас олцсон яг тохоо үедээ яг жоохон хөвгтэйсэн болохоор тэгээд тэгж Японд байжгаад Монголд ирээд бас нэлээд хэдэн жил 5-6 жил байсан шүү дээ. Тэр хугацаанд болохоор би Японы хэлээ мартахгүй гэдээ бас нэлээ хичээгээд одоо аниме их үздэг ч юм уу тий. Тэгээд дандаа Японы кино маш их үздэг байсан. Тэгээд тийм болохоор яг хэлээ одоо мартахгүйгээр буцаад Японд явж чадсан. Тэгээд миний хувьд болохоор яг тэгэж ер нь хичээхгүйгээр бас Японы хэл сурсан болохоор би яг хүнд ингэж ингүүл сурна, тэгүүл сурна гэж яг хэлж чадахгүй ч гэсэн би нөгөө нэг ахлах сургуульд Японы хэлний багш нэг цагийн ажиллаар хийжсэн байхгүй юу. Яг тэр үед болохоор яг Японд явж үзээгүй мөртлөө Японы хэлээр бүр амар бүр маш сайн ярьдаг хүмүүс байсан. Тэгээд яаж ингэж ийм Японы хэл ингэж сурсан юм бэ гэсэн чинь ер нь анимас сурсан л гэдэг хүмүүс маш их байсан. Тэгээд ер нь аним ер нь айгу сонирх үзэхэд сонирхолтой. Тэгээд давхар хэл сураад надад маш одоо зөв сонголт юм болов уу гэж бодсон би. Тэгээд анимас ч угаас амьдрал ингээд сурч одоо янз бүр юм гардаг шүү дээ. Аним шиг яг хүүхдийн одоо кино бол биш яг ингээд том хүмүүс ч үзэх боломжтой. Тэгээд аним ер нь маш зөв юм болов уу гэж бодсон. Тэгээд бас дуу сонсох, Японы дуу сонсох, Японы кино үзэх бас ер нь
хэл сурхад аягүй тохиромжтой юм болоо гэж бодсон. Нөлөөлдөг тий. Одоо ингээд Япон руу явж үзээгүй ч гэх юм уу тий. Ер нь Японыг нэг юм төсөөлөл байдаг шүү дээ. Жишээлбэл одоо миний хувьд бас яг Японд очиж үзээгүй. Гэхдээ ягаад чи годомжинд би Tokyo Drift шиг ингэж хардаг тий. Амар супер карод ингээл яваал тэгнгүүтээ ингээл хүмүүс нь нэр ингэсэл хүмүүс ярьж байгаа шиг ингээд нэг юм аль талт ингээл хурц мөрөнгөт ингээл тий ингээл ер нь ингээл боо хийгээл тий. Гэх мэтчлийн яг тэгнгүүт юм Японы юм сонирхолтой соёлоодаас ярил ямар ямар соёл байдаг вэ те төрүүний нөгөө ярьжсэнс одоо ани манга гэдэг ч юм энэ бол бас ингээд үнэхээр том соёлынхаа нэг шүү дээ те яг үзэгчдэд бид бүхэд нэг нь хуваалцвал сонирхолтой соёлууд нь магадгүй энэ ямар сони юм бэ гэж бодож исэн тиймэрхүү соёлууд байна. За шууд ингээд бас орж ирэхгүй байх те миний хувьд одоо culture shock болж исэн нэг зөвл гэх юм бол ингээд архны соёл Японд айгу Монголоос шал ондоо. Монгол талхаар хүмүүс жоохон миний бодлоор ингээл тасартлаа уух гэж ч юм уу те ингээл бүр ингээд бүр байхгүй болтлаа уух ч юм уу тиймэрхүү санагдаад байдаг. Ари Японд талхаар хүмүүс одоо хөвгчлөх гэж эсвэл ингээд орой болгон архиудаг хүмүүс байдаг. Тэгээд зүгээр ингээд альжаалаа тайлах гэж ч юм уу те. Тиймэрхүү маягаар архиудаг хүмүүс байдаг. Тэгээд архиныхын соёл нь бүр шал ондоо санагдсан. Тэгээд оюутан нууц ч гэсэн ер нь тэгэл хөвгчлөх гэж л архиудаг. Ерөөсөө тэгэж хитрүүлэн уудгүй юм шиг санагдсан миний хувьд. Ингээ эпохт хөвгтдээс ингээ жоохон үүдгээ. Монгол талхаар ингээл бүр тасарна. Өнөөдөр тасарна гэж яг уудаг юм шиг санагдаад хүм болгоо ер нь тэгдэг. Гэтэ яг арх гэдэг чинь яг бас тийм утгаараа биш юм шиг надад санагддаг. Хэрэглэн өөр байгаа даа. Хэрэглэн шал өөр. Тэнгүүт нөгөө годомжны одоо жишээлбэл ингээл юмнууд байгаа шүү дээ. Нөгөө түрүү ярьжсэн ингээл одоо гравити байдаг ч юм уу те гравити ч юм уу одоо ингээл аним одоо тэр юмнуудынх нь одоо яг дотор нь байгаа хүний зүгээс хэлэхэд ер нь тэр төрлийн хөгжлүүд нь одоо хүмүүст одоо нийгмийн гэх юм уу одоо нийгмийн юм дээр нь яаж мэдрэгддэг вэ ер нь болох гэж байна гэж энэ тийм ингээл одоо үгтэй ингээл зурж морцсон тийм их зургнууд байдаг шүү дээ те одоо аним манганых нь хөгжил нь тэг хүмүүс нь тэрийг бас хэрэг үздэй гэдэг ч юм уу энэ талаас гоё болцол японочд өөрөө анима бас амирх үздэг угаасаа амир үздэм байлээ. Тэгээд аниме отаку гэж байдаг аахгүй да ингээд аним бүр ингээд орцсон бүр ингээд толтлаа. Хүмүүс гэлдэм үү? Тийм, тиймэрхүү хүмүүс байдаг. Тэгээд анимийн соёл бол бүр амир. Тэгээд анимийн бүр тийм гудамж хүртэл байдаг. Одоо Акихабара гээд тийм анимийн соёл бол бүр үнэхээр одоо гайхамшигтай гэх юм уу? Тийм, тэгэл японочууд ер нь монголчуудаас ер нь одоо өөр л юм шиг санагддаг. Одоо соёлороо Тэгэнгүүт нөгөө нэг юу яд нь штэ бид нар одоо ингээд харах юм бол Монголд одоо ингээд сүлийн үед л нэг косплей юмнууд их хөгжиж байгаа те тэгэнгүүт Японд айгүй юм косплей юмнууд бас айгүй хөөд штэ те тэгэнгүүт яг энэ салбар нь бас яаж ингэж одоо хүмүүс нь ойлгож хүлээж авдیں۔ Тэ нийгэм нь юу нас яаж хүлээж авдیں۔ Энэ их сонирхолтой байгаа байхгүй. Би уулын Токиодо байдаг мөрлөө тэгж амар косплей хийсэн. Тийм ивентд очиж үзэж байгааг болохоор цаа мэдгэвгүй юм л та. Гэтэ Японд одоо косплей ганцхан биш ер нь ямар ч хувцс өмсөн нэг тэгж хүмүүс анхаарч тоод хөөх юм уу тэр хүн ил сонголт тэр хүн юу өмсөн үү юу зөөцөн байна одоо ямар машин унтсан байна ч юм уу тийм монголчууд тэрэн дээр жоохон анхаарад байдгийн шүү дээ. Тиймэрхүү зүйл ерөөсөө Японд байдгүй. Хин ямар одоо утас барьсан байна, хин ямар хувцас өмссөн байна, ерөөсөө нэг хүмүүс анхаарад байдгүй. Тэр нь одоо аюу их таалагддаг. Тэгээд тийм болохоор косплейч тэр юм уу одоо ингээл хүмүүс тиймэрхүү хувцас одоо өмссөн хүмүүс харах юм бол ерөөсөө хинч юу ч хэлэхгүй тэр хүн дээр одоо хинч баг ингээ тоож харахгүй гэх юм уу. Тэр хүний л одоо өөр их амьдрал шүү дээ, тэ. Тэгээд тиймэрхүү байдаг болохоо надад таалагддаг. Гэхдээ нэг зүйл нь гэх юм бол Японд би одоо бие жоохон ил гаргасан хувцс өмсч болтгоо айгу санаа яг ингээд одоо жоохон эмхтэйч ялангуяа эмхтэйчүүд одоо жишээлбэл одоо зүгээр ганцхан ингээд топ өмссөн явах юм бол одоо метронд ч юм уу амар хүмүүс ингээд хараад байдаг. Тэгээд тэр тал дээрээ жоохон айгу хэцүү. Монголд болохоор монгол ч юм одоо европ одоо америк ч юм тиймэрхүү хувцс өмсөх юм бол хинч одоо тоож одоо анхаарахгүй шүү дээ. Нэгт гэж актер анхаа. Тий. Японд болохоор тиймэрхүү хувцс өмсөх амар хэцүү. Би тэгэл зүгээр ингээд одоо тишэрт өмсөө явахад л хүртэл надад жоохон эвгүй санагддаг. Тиймэрхүү мэдрэмж жоохон төрүүлээд дим үү гэж боддог. Тэр тал дээрээ жоохон тиймэрхүү. Тиймэрхүү одоо жоохон эвгүй байлгаад байдаг. Ингээл хүн болгоо ингээл жоохон хараал. Тийм.
Тэр нь болохоор ер нь бусад орнуудаас бодвол бүр нилээ. Одоо ингэж хэлж ийн гэхэлээ бүр нилээ ихэл байдаг юм байна те. Их байдаг баха. Би бас өөр нэг тийм улс руу явж үзээгүй болохоор сайн мэдэхгүй л те. Гэтэ Монголтэй харьцуулах юм бол Монголд бас тиймэрхүү одоо 100 халуун үед ч ингээл жоохон бие гаргасан халуун болохоор бие гаргасан хүмүүс явах байгсан шүү дээ. Тэгээд Японд болохоор хит халуун байсан ч гэсэн нэг тиймэрхүү бие ил гаргасан хүмүүсгээр ягаад ч юм тохгүй ивгүй хүмүүс ингээ хараад байгаа юм шиг санагдаад. Эсвэл надад ганцхан тийм байд юм болов. Гэтэ ер нь бол айгүй ивгүй санагддаг тэр тал дээр. А дүнгүүд одоо үгтэй хойлол ингээ залуу хүмүүстэй ингээ нэг юм асуухад одоо Монгол одоо Монголд ирээд ингээ найзуудтайгаа ингээ гарах те. А янз янз хүмүүс шүү дээ. Японд ингээд найзтайгаа гарах хоёрын одоо залуучуудынх нь гэх юм уу тий соёл юмнууд нь ямар ямар юугаараа давуу талтай аль аль нэг юм давуу талтай л байж таараа шүү дээ. Тэгвэл аль аль нэг нь давуу талын нэг яриач тгөө. Давуу тал ер нь ямар байдаг вэ? Японд найзтайгаа гарах юм байна. На би нэг ялгаж тэгэж нэг хардггүй болохоор ч тэр юм уу нэг тийм давуу тал суу тал гэдэг юм нэг байхгүй яг адилхан л хүн уулзаж тэгж нэг ялгаж хараад байдгүй болохоор сайн мэдэхгүй байна. Юу юм болоо? Японд нөгөө нэг Монголоос илүү угаасаа арай жоохон хөгжцсэн улс болохоор хийх юм айгүй болно. Тэгэл яг зөндөө олон юм хийж болно. Тэгээ Монголд болохоор за найзуудтайгаа гарыг гэхээр кино үздэг ч юм уу нэг одоо нэг за талбай одоо тийм байх байсан л хэлтэй нэг талбай ордог ч юм уу юм ер нь кино үздэг ч юм уу нэг тиймэрхүү зүйл байгаа даа Японд болохоор би яг гэхдээ яг сүүлийн одоо 5-6 жил Монгол тагаагүй тэгээд болохоор хүмүүс одоо яг юу хийдгийг бас сайн мэдэхгүй байна би бас Монгол дээр найзтайгаа тэгж их гарсангүй тэгээд Японд болохоор хийх юмнууд аюулгүй их болохоор юу хийх үү гэдгээсээ баг ингээд одоо сонгож чаддгүй юм уу тийм байдаг. Ваа, ямар гоё юм те. Өнөөдөр юу хийх үү гэдэг. Айгүй олон сонголттой те. Айгүй олон сонголттой. Жишээлбэл одоо тэр сонголтууд донд нь яг одоо өөрийнх нь зүгээс яг юм хийх дуртай, найзуудтайгаа инфлюенсер өнгөрөх дуртай зүйлүүд нь юу байдаг вэ? Яг юм гоё гэж хэлвэл. Аха. Энд гэхдээ жоохон уйлдрийн чанартай л да. Гэтэ ски одоо явах надад бүр амар гоё санагдсан. Би яг амьдралдаа анх удаа явж үзсэн байхгүй Японд. Тэгэхээр бүр үнэхээр гоё юм билэ. Хүмүүсээ явж үзээрэй. Ски бүр яа үнэхээр nice шүү гэж хэлмээр байна. Цан тийм цанайг болох. Тэгэд тэр чинь бас айгүй эвгүй юм байлээ шүү дээ. Ингээ гулсаж яхад яг ингээд унахтаа хөл бүр амар сонь ингээд хугарах гэж байгаа юм шиг яадаг. Тэгээд жоохон болгоомжтой ихгүй бол бас эвгүй юм байлээ. Гэтэ ски найзуудтайгаа явах бол үнэхээр бүр амар гоё санагдсан амар тийм актив одоо тоглол актив тийм юунит найзуудтайгаа уулзах юмнууд нэг. Өөр юу юм болоо? Өөр чинь тэгээд Японд нөгөө нэг Изакая гэж байдаг хгүй одоо уушийн газар тэгээ тиймэрхүү газар бас ороод суухаас айгүй гоё. Ер нь яг хийдтэх өдрч байсан хамаагүй хүмүүс амар их байдаг. Ер нь Японч архны соёлороо бас нилэн дээр сөөж биш. Саке. А саке. Гэтэ би саке ууж чаддаг л дээ. Ер нь бол нэг тэгэж ууж барьдгүй ч гэсэн найзуудтайгаа одоо юм ярангаа тэгэж суухаас айгүй гоё. Тэгээ янз бүрийн изакая байдаг. Тэгээд би бас нэг солонгос хоолны төртэй болохоор солонгос хоолны тийм одоо convenience store одоо жигнэсээ тийм CU шиг тийм одоо хоолны газар байдаг. Одоо хүснэрээ ингээ одоо юм аваад идчихдэг ингээ айгүй сонирхолтой юм байлээ. За тэнгуут ер нь одоо ингээ Японы соёлууд ийм байна. Гайлал энэ ер нь харчж जैन те Монгол соёл ийм байна. Дараа дараагийн ер нь төлөвлөгөөнүүд гэх юм уу? Одоо магадгүй нэг хүн чинь нэг юм цааш та нэг алсыг харсан юм байна шүү дээ. Тэгээ төлөвлөгөөний хувьд ер нь юу байна вэ? Тэгээд өөрт нь одоо юу гэдэг нь бас нэг юм давуу тал байгаа нь юу юм гэхэлэр YouTube дээр ингээд өөрийгөө одоо тодорхой хэмжээний хүмүүс танилцсан. Тэгээд мэрэгжлийн одоо Японы нэг юм бас мундаг мэрэгжэлтэн байгаад шүү дээ. Японы компанид ажиллаж байгаа, ажиллахаар болсон гэдэг ч юм уу. Тэгээ ингээд харахаар нэг юм Монголын бас нэг юм нийгэмд юм value бай үнэ зүйл нийлүүлэх нэг юм бүсгүй байгаад байгаа байхгүй. Тэгмүү дараа дараагийн төлөвлөгөөнүүд нь ер нь юу байна вэ? За миний төлөвлөгөө гэх юм бол ямар ч хэлсэн одоо сургуулаа төгсөөд тэгээд ер нь өөрийнхөө мэрэгчлэрээ туршлага хуримтлуулаад ажиллах л ер нь миний одоо дараагийн төлөвлөгөө байгаа. Тэгээд давхараас одоо YouTube-ээ чадхаараа хийгээд тэгээд бас дахиад бас 2-3 сараар ер нь алга болохгүйхан шиг ер нь YouTube-д бас хийгээд явъя гэж ер нь бодож байгаа. Тэгээд Японд жоохон туршлага хуримтлуулжгаад тэгээд Монголдоо ирж гоё ажил хийх бодолтой байгаа.
Японд Монголдо ер нь бол суршнаа. Яванда ер нь Монгол их дайггүй мэлээ шүү. Тийм. За тэгэд бидний ер нь нөө ярилцах цаг өндөрлөж байна. За миний асуугаагүй таны бас хэлхийг хүсчихсэн зүйл байна уу? Тэ байвал бас бид бүгэнтэй хаалцаач. За ингээд ямар ч гэсэн амьдрал айгүй сонир юм байна. Би энэ терминал гээд нэвтрүүлгийг яг гэртээ Монголд ичээ зурагтаар одоо нэг жүжигчин ан чимиг гэчийн нэвтрүүлгийг үзээд байжсэн баггүй юу? Тэгээд аа ямар гоё юм ярьд юм бэ гэе бодоо байжсэн чинь яг хэдэн хоногийн дараа надад санал ирээд тэгээд амьдрал гэдэг бүр ямар сонир юм бэ ингээд ерөөсө төсөөлөгдж байгаа зүйлүүд ингээд тохиолддог юм байна гэж бодсон. Тэгээд ямар ч гэсэн нэвтрүүлэгтээ урьсан дүн хэрэг баярлаа. Тэгээд Заа за тэгээд химэн биндрийн маань бас яг л одоо нэг on point гэдэг шиг хамгийн гоё зүйлийг бол илчлэх хүмүүсээ үзэгчтэй тий. Арилваа нэгэн зүйлийг ингэж санаж явбал бүтнэ тий. Тэг нэгний бодлын хүч гэдэг чинь өөрөө маш юм хүчтэй зүйл байдаг. Юу бодхоосаа хүртэл аа гэдэг ааш тий. Тэг хин гэж илчлэв. Ном дээр тийм байсан шүү. За за тэгээд цаашдынхаа ажил үйлс нь өндөрөөс өндөр амжилт үзээ. Тэг Монголын бас нэгэн юм одоо төлөөлөл тий. Нэгэн одоо олон улсын төлөөлөл байгаа. Тэгээ цаашдынхаа ажил үйлс нь амжилт хүсье. Тэгээ цаашдаа улам гоё гоё контентүүдийг бас үзэгч олон одоо биднийхээ одоо сонорыг милаагаасай гэж хүсье гэдэг шүү, тэ. Тэгээ цаашдаа амжилт хүсье. За, баярлаа. За, баярлаа. Танд ч гэсэн амжилт хүсье. За. За, баярлалаа зэрэг дараалч.